Яа. Сонсоол дота үзчихдэг. Окей. За одоо нэг follow хийж нээж үздэг юм уу? Follow хийж барах сар хаасан шүү дээ. Бас бас тэ. Йо, first авцсан юм уу? Намаг авчихсан. Чи ямар юм аа хийгээ очив хүчиж байгаа юм бэ? Им бас басаа. Аан зур таваараа нэглэж бүүлгэж. Огн снайперыг яаж цөдөх вэ гэж бодцож байж чинь снайпер маань өөрөө ч цөдөдөг чи төрөл яах вэ? Харин айлын дид профит нь өөрөө өөрийгөө л баг хандлаа яваад байгаа юм чи. Өөрөө өөрийгөө хараас дараалаад. Тэгшэн. Ее зат жиж жиж. Болчихсон болчихсон. Рейс алт. Хараас ажлахаа зүг сонсголоор үз. Тэгээ гашаа, окей. Nice choke. Варта тэгээ зооцсон байна ээ манайд. No ground дээр зооцоод байгаа нэс хөрх юм. Бай бай. Нүнтэй ямар шоу ранктай снайпер юм дээ. Их л агрессив тоглолттой хүн байна ер нь. Байнга урагшаад арайсад.
Dire's courier has been killed. Энэ ч тест снайпер хэд болжтой снайпер гимэргүү тоглолтдог юм байна уу? Байраа л шүү дээ, байнгай. Тэр зүг нь. Аар дарс тоглолтдог юм байна. Шарттай юм болов уу? Одоо маа найз нэг юм бодох ба. Одоо л бодгол газар та угнад. Дравар тавьчил. Энэ тал дээр авар тавьчил. Амрын болох шүүт. Манай энэ ч ясгаад муу. Тэрдээ ч бомтой явчих. Колок бомтой өрөөнд явчих шүү. Тэр чигээр доош шүү. Тэр одоо хүртэл байна шүү дээ. Эсхий ороод ирэх гэх юм даа. Шүх. За тэгэхээр чин олол орчих юм байна те. Гэнэ ч утсан юм шүү. Гэ гэнэ ч корос хийж байгаа юм шүү. Би тэгж лээ. Би тэгээ ёо. Аа. Та би өгсөв. Энэ косоо яа. Чи тэмээ. Стач.